Shop Mongolia телевизийн хамт олон үзэгч та бүхэндээ үргэлжид хэрэгцээт бараа бүтээгдэхүүнүүдийг санал болгож байдаг хамт олон. Энэ удаад Японы Iris брендийн шургуулгуудыг та бүхэндээ хүргэх гэж байна. Ингээд дэлгэрэнгүй мэдээллийг хүлээн авна. Япон улс чанартай бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг гэдэгтээ та санал нийлэх биз ээ? Тэгвэл өнөөдөр танд санал болгох гэж буй хувцасны шүүгээ Япон улсад үйлдвэрлэгдсэн Iris брендийн шүүгээнүүд юм. Зай талбай бага эзлэх, хөнгөн авсаархан, өнгө үзэмжтэй, маш чанартай. Эдгээр шүүгээнүүд нь бүгд олон улсын стандартад нийцсэн төдийгүй Монгол улсын мэргэжлийн хяналтын төв лабораториор баталгаажсан. Хамгийн гол нь эрүүл мэндэд хор нөлөөгүй PP буюу хуванцар материалаар хийгдсэн. Энэхүү шүүгээг унтлагын өрөө, харанхуй өрөө гээд гэртээ авч тавихаас гадна хүүхдийн цэцэрлэг, саун, үсчин, гоо сайхан гээд үйлчилгээний чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг газруудад ч ашиглах боломжтойг та анзаарсан уу? За, одоо танд шүүгээ бүрийг тус бүрчлэн танилцуулъя. Эхний шүүгээ нь дөрвөн шургуулгатай шүүгээ юм. Хэмжээний хувьд 55.2 41.5 харьцах нь 80 см. Модон тавцантай. За, давуу тал нь дээр нь ном, шил, шаазан идэл тавихад бусад хуванцар тавцантай ижил хонхойхгүй, хүнд зүйл тавихад асуудалгүй, даацтай. Шургуулганууд нь гүйдэг төмөр замтай. За, энэ нь шургуулганууд нь онгойхдоо зуурахгүй, чөлөөтэй нааш цаашаа гүйнэ гэсэн үг юм. Мөн дотор нь хийсэн хувцастайгаа шууд наашаа нуурж гарч ирэхгүй хязгаарлагчтай. Багтаамжийг нь хувцсаар төсөөлүүлэн тайлбарлавал том футболк 72 ширхэг, сорочкон цамц 32 ширхэг хангалттай багтах юм. Дараагийн шүүгээ таван шургуулгатай шүүгээ. Хэмжээний хувьд 55.2-ыг харьцах нь 41.5 харьцах нь 99 см. Дээрх танилцуулсан шүүгээтэй ижил модон тавцантай, шургуулганууд нь гүйдэг төмөр замтай, за харин багтаамжийн хувьд том. Футболк 90 ширхэг, сорочкон цамц 40 ширхэг багтах юм. Дараагийн шүүгээ нарийн таван шургуулгатай шүүгээ. За, хэмжээний хувьд 32.4-ыг харьцах нь 41.5 харьцах нь 99 см. Дээр танилцуулсан хоёр шүүгээтэй ижил модон тавцантай. За, шургуулганууд нь гүйдэг төмөр замтай, урдаа өнгө өнгийн бариултай учраас хүүхдийн өрөөнд илүү тохиромжтой. Дугуйтай том хайрцаг. Хэмжээний хувьд 54-ийг харьцах нь 44 харьцах нь 50 см. Доороо дугуйтай учраас хүүхдүүдэд хэрэглэхэд амар хялбар, тоглоом, хувцас хадгалтын зориултаар ашиглах боломжтой. Дугуйг нь авчихвал дээр дээрээс нь давхарлан тавьж болох ховилтой. Сагс болоод дугуйтай том хайрцаг шүүгээнүүдтэй ижил Япон улсын Iris брендийнх, за олон улсын стандартад нийцсэн төдийгүй Монгол улсын мэргэжлийн хяналтын төв лабораториор баталгаажсан. Японы Iris брендийн дугуйтай нарийн дөрвөн тавцантай тавиур. Эрүүл мэндэд хор нөлөөгүй материалаар хийгдсэн, тулгуур баганууд нь төмөр учраас даац сайтай бат бөх чанартай. Мөн доороо дугуйтай учир нааш цаашаа ирэхэд асуудалгүй. Тавиуруудыг нь дээш доош өөрийн хүссэн хэмжээгээр байрлуулах боломжтой. Угсрахад маш энгийн, ойлгомжтой. Ямарваа хоёр юмны хооронд нарийн зайд ашиглавал нэн тохиромжтой. Дээд тавцандаа бариултай учраас хоёр тавилганы голоос татаж гаргаж ирэхэд хялбар. Гал тогоо ариун цэврийн өрөө, эмнэлэг, үсчин, эмийн сан, тоглоомын төв, цэцэрлэг, сургууль гээд бүхий салбарт ашиглах боломжтой. Дугуйтай өргөн дөрвөн тавцантай тавиур. Доороо дугуйтай учир нааш цаашаа чирэхэд асуудалгүй. Тавиуруудыг нь дээш доош өөрийн хүссэн хэмжээгээр байрлуулах боломжтой. Угсрахад маш энгийн, ойлгомжтой. Гал тогоо ариун цэврийн өрөө, эмнэлэг, үсчин, эмийн сан, тоглоомын төв, цэцэрлэг, сургууль гээд бүхий л салбарт ашиглах боломжтой юм. За, тэгэхээр үзэгч та бүхэндээ би дэлгэрэнгүй мэдээллийг хүргэлээ. Яг одоо худалдан авалт хийхийг хүсэж байгаа бол Shop Mongolia-гийн утас 7025 25 утсаар холбогдсоноор таны байгаа газар тань манай хамт олон түргэн шуурхай танд хүргэж үйлчилгээ хийнэ.